Улаан уруулаар Бондан зуруулъя. Хэрвээ би цаалбал танай ихтэй чинь танилцъя. Улаан уруулаар. Эй, за юу яцгаана, MB gang байна. Ингээд та бүхний хүсэн хүлээсэн Сето хэрхэн амжилтанд хүрсэн бэ бичлэг маань орж байна. Түүний жинхэнэ нэр болон хувийн мэдээллүүд, анх эхэлж байсан гараа гэд ер нь л нэлээх мэдээлэл авсан. Юуны өмнө энэ бичлэгт маань Сатан Bless You гэд page үнэхээр их тус болсон. Сатан Bless You гэд page т маш их баярлалаа. За, ингээд бичлэг рүүгээ хамтдаа орцгоё. За, түүнийг бол Лхагва Дорж овогтой Сайн Баяр гэдэг, 2002 оны 5 сарын 31-нд төрсөн. 2002 оныхоо битээр нэг үе юм байна шүү дээ. 10 жилээ 2 дугаар сургуулийг төгссөн. Сето багадаа их дуу цөөтэй байсан. Одоо ч тийм дотны хүмүүстэйгээ л халуун дулаа яриа өнүүлдэг. Гэр бүлийн тухайд гэвэл мэдээж айлын том. За, яагаад энэ хипхоп гэдэг зүйл хийх болсон бэ гэхээр багадаа их ганцаардаг байсан юм байна л да. Тэгээд анх Big G ахын Монгол рэпер гэдэг дууг сонсоод ер нь рэпт орсон юм байна. За, Сето хүмүүс Мебранти тамхилах зуур дээр дуулсан Эвдэрхийн MP3 гэдэг дуугаар мэдэх бах. Нөлөн сар дурсан хоснууд бороо болон асгарч уунжин бороо тусахад, энэ бороо тусахад харцанд минь солон татах болов уу? Гоныг зовлондоо бачууч гонхох сэтгэл минь галзуурч, би зовоо тусахад, би зовоо тусахад долоод ордоод найм дээр жаргах болов уу? Йоо, энэ бол амар дуу. Жинхэнэ зүрх рүү ордог дуу штэ. Би Сетог Мебрант Team Up-ын артист гэж танилцуулж явах үеэс нь мэднэ. Гэхдээ тухайн үедээ би Сетог нэг амар сонсдгүй байсан юм уу. За, Сето маань анх 2018 оноос эхлээд чихвчний mic ээ марлаар ороож байгаа дуу үйдэг байсан гэсэн. Харж байгаах дуртай юм гэхэд ямар ч мөнгө хэрэггүй. За, тэгээд Эвдэрхийн MP3 гэдэг дуугаараа хүмүүст нэлээд танигдсан. Тэгээд хүмүүс Сетог мэддэг болоод маш их хүлээлт үүссэн. Тэгээд гинт байж байж байгаа Down гэдэг дуугаараа маш том тесрэлт хийгээ хийцэн. Саяхан бас ихтэйч танилцъя гэдэг дуу илээ. Одоогийн байдлаар 2 сая хандлттай байна. Пүүх. Одоо бол өөр шаалтар буултар хайрын ардаас явахгүй. Харахгүй хорвогийн харахны хотод харалсан зүрхэд минь ардаас орохгүй. Намайг чи бас ч болохгүй. Намагт би дандаа явахгүй. Ороолоос дэшээ матсаар байгаа. Дөргөлт нь гараа дээшээ гэж хайшгарнаа. Дахиад тоглосон сайхан руу харсмэн шилжээд байсан юм байхгүй энэ ч. Гэсэн нэрэн дор би хоригдох юм гэж айлын сайхан охтыг хараад хүсэл орхих юм хэцүү. Миний ядам уранд бүгж явахгүй яа тийм биш юм, гэхдээ ядам уранд бүгжтэй бол тайлхад бол. Миний зүрх түг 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 зөглөн дөрөв найман зүг зүг зөхөс. Хэвлэг хэсэг шиг минь ABC вэрэ надад би нэгэн танад би. Миний зүрх түг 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 зөглөн дөрөв найман зүг зүг зөхөс. Хэвлэг хэсэг шиг минь ABC вэрэ надад би нэгэн танад би. За, Сето гэдэг нэрний тухайд гэвэл өөрийнх нь нэрний эхний үсэг мөн гурван дүүгийнх нь нэрний эхний үсэг нийлээд Сето болж байгаа юм байна. Сетогийн дуунууд ер нь их гүн гүн үзгий утгатай байдаг. За, миний бэлдсэн бичлэг энэ түрээд өндөрлөж байна. Миний хувьд гэвэл би Сетог маш их үнэлдэг. Үеийн минь залуу ийм мундаг авьяастай байна гэхээр үнэхээр их бахархаж байна. Хэрхэн амжилтанд хүрсэн бэ гэж цуврал болгооч гэж маш олон хүн надад хэлсэн. Гэхдээ YouTuber Newsak гэдэг ах нэрнээ цааш юу мэдэх вэ гэд контент YouTube дээр идэг. Тийм болохоор хүний контент нэг хулгай гэдэг байгаа санагдаад байгаа. Тэрний оронд те үзэж байгаа хүслээр ингээ гац зэрэг хийгээд байжсан дээр хаа гэж бодож байна. Тэгээд Седоийнхаа хэлсэн гоё үгээр өнөөдрийн бичлэгээ өндөрлөе. Хэрвээ чи айлын том бол чамд алдах эрх байхгүй шүү. Баярлалаа. Шинэ жилийн дурсамж зөөлөн үнсэлтээр эхлэж, төдий галын дэргэд би чам зориус дуудсан. Шинэ жилийн дурсамж татуусан зургуудаа төдий гал руу бүгдийн шатан дуусаа.